За сам згораш питаєш сьогодні. Энэ хуулийн төсөл дотор бол дэвшилтийн байна л да. Тухайлхан бол тэр сүүлд нэг нэмж оруулсан 34-1-6 бол хацагдчих байна. Тэр бол сайн. Тендергүйгээр шууд гэрээ байгуулах тийм заалт байсан, тэр бол хасагдчих байна. Энэ бол хасагдах хэвээр байсан. Гэх мэт. За гэхдээ бас нэг олон жил яригдсан юмнууд шийдэгдэхгүй байдалтай болох нэ. Тухайлбал энэ түрүү арааш гişүү асуугаад л тэгэл тойрол өнгөрчөн лд. Эний өмнө хилцүүлгийн үе дээр ер нь энийг янзлыг гэж тохирсон гэж би ойлгож байгаа шүү. Тэр хамгийн баг үнийн санал бол сайн санал гэдэг юм аа бол ерөнхийдөө бол өөрчлөлчөө. Заавал имимийн хэрэгсэл гэдэг дээр тэгж явсуурахгүйгээр өөрчлөлчөө гэсэн чи энийг ерөөсөө заавал байхгүй бол болохгүй юм байлээ гэж ингэж яриад үлдээчихэж байгаа юм л д. Тэгээ энэ тайлбарлахаараа бол энийг бол ингэж ойлгож болохгүй, цаанаа ийм нарийн юм байгаа гэж бид нар өөрснөө сайхан яриад байдаг. А яг энийг хэрэгжүүлж байгаа улсууд ч болохоор баг үнийн сандыг чинь бүр нэгдүгээрт нь авч тавиал тэгэл чанаргүй тийм ажил гүйцэтгэх тийм бололцоо олгоод өгч байгаа байхгүй юу? Тийм учраас энийг ядахтаа нэг тодорхой болгож өгөхгүй юм уу? Бусад үзүүлэлтүүдээр одоо ингээд гол энэ бол зөвхөн нэг л үзүүлэлт нь бол энэ байх юм. А бусад үзүүлэлтүүд тэнцсэн тохиолдолд энэ жишээлхийн энийг харгалзнаа ч гэдэг юм уу, ийм байдлаар л хийж өгөх ёстой байсан юм биш үү гэж. Энийг одоо ягаад нэг энийг нэг үлдээх гээд ингээд тойроод байна вэ гэж. Нэгдүгээр асуулт нь тэр байна. За хоёр дахь нь бол энэ худалдан авах ажиллагааны мэрэгжлийн байгууллага гэдэг чинь төрийн захиргааны албан хаагчд ажиллана гэсэн үг тийм бай. Тэгэхээр сонгон шалруулалт эн чинь зарлахгүй юм уу? Шууд жишээлх юм бол аймаг нийслэлийн засаг даргын дэргэдэх худалдан авах ажиллагааны нэгжийн даргаыг тухайн аймгийн засаг дарга худалдан авах ажиллагааны мэрэгжлийн байгууллагатай зөвшөөрцөөд сумынхыг болвол сумын дарга нь аймгийн даргатай зөвшөөрцөөд ингээд томилчнаа л гэдэг. Эн чинь тэгэхээр нөгөө төсвийн байгууллагын удирдлаг санхүүжилтийн хуультайгаа зөрчилж байгаа юм шүү чи тий. Сонгон шалруултаар явах юм шүү. А 3 дугаарт нь энэ зөвшөлдсөн гэдэг иймийг одоо энэ болимаар байгаа юм а. Энэ шал хоёрын хоорондын ийм юм байдгийг ямар ч хэрэг байхгүй. Зөвшөлдсөн гэдэг нь юу гэхээр бичгээр санал тавина. Тэгэхээр нь өмнөөс нь эний чинь 50 эсвэл 50хгүй гэдэг санал өгөн тэгэл болчихгүй. Тэгэл нөгөө 50-аар л тавьчихгүй. Тэгэхээр энэ нэг хоёрын хооронд цаг үрснэг ийм юмыг үүнээс хойш түүнээс хойш энэ нэг зөвшөлдсөн гэдэг юмыг бол болимаар байгаа маа. Тэгээ энэ дэр бол ахаад ингээд ороод ирж байна. Энийг ер нь хасчвал яасан юм бэ гэдэг ийм санал байна. Дөрөвдүгээрт нь эний өмнөх хилцүүлэг дээр бид нар бас нэг зүйлийг тохирсон чи энэ дэр буцаад ороод ирсэн бай. Тэр бол юу вэ гэхээр худалдан авах ажиллагааны мэрэгжлийн байгууллагын болон нэгжийн дарга нь ял шийтгэлгүй төрийн албанд 10-аас доошгүй жил үүнээс худалдан авах ажиллагааны чиглэлээр 5-аас доошгүй жил ажилласан байдаг тийм тэр худалдан авах ажиллагааны чиглэлээр 5-аас доошгүй гэдгээ бол өөрчлөө гэсэн. Тэгт дахиад ороод ирсэн байх. Зөвхөн төрийн албанд 10-аас доошгүй жил гээл ингээл явъя гэж тогсон чи энэ ягаад буцаад ороод ирвэ гэдэг ийм нэг асуулт байна. За эцэст нь тэр сумын шилжүүлдэг юм чинь энэгээр ингээл бүрхэг болоод алга болчлаа. Уг нь бол 50 саяас доошох нь бол сум руугаа шилжнэ гэсэн нэг өмнөх заалт байсан. Тэр маань ерөнхийдөө байхгүй болоод орон нутг руугаа шилжнэ гэдээ ингээд явчихлоо. Тэгэхээр энэ бол аймаг дээрээ л аймгийн дарга л мэтэл ингээд тентл багцлал явна гэдэг л ийм юм л гүнзгийрчлаа л да. Энийг энэ яа бас нэг тэр сум руугаа өгдөг юм нь жоохон тодорхой болгож болохгүй байсан уу гэсэн. Ийм нэг хэдэн асуулт байна. За хайм карва дараа. За ингээд төвшөний асуултанд хариулъя. Тэгэхээр үнийн санал гэдэгтээ бол одоо ингээд гişүүд нилээ маргаж ярьж л байгаа юм л да. Гэтэ үнийн санал гэдгийн тэр баг үнийн санал гэдэг бол байна гэдгээрээ. А ер нь бол яг журманда зааж бас энэ баг үнийн санал гэдгийг тэр яаман дээр тендер шалгаруулж байгаа хүмүүсд бол бас зөв талаас нь ойлголт өгөх ёстой гэдэгтээ бол санал нэг байна. Өөрөөр хэлбэл энүүд бүр үндсэн үзүүл байна гэдэг тэр ойлголтоос бол татгалзах ёстой юм шиг байна. А ер нь бол цаашдаа бид тэр яг үхээр тэр даваасран гишүүний яриад байгаа стандарттай холбож ярих юм бол энэ баг үнийн санал гэдэг юм бол аяндаа өөрөө энэ бол юу нэг сайн тендер гэдэг юм руугаа ороод шахагдаад явна гэж ойлгож байгаа. Яагаад гэвэл одоо имлэгийн барилгыг гэхдээ
даалгын чинь хэлээд байгаагаар ийм төрлийн бодгаар бодно. Ийм материалаар байна. Ийм сонголттой байна гэдээ ингээд бүр стандарт тодорхой болсон тохиолдолд бол энэ бол одоо бас аяндаа өөрө шахагдах ийм боломжтой тэгээ одоохондоо байж яа гэдэг ийм чиглэлээр л одоо ярьсан л да. За хоёрт нь бол худалдан авах мэрэгжлийн байгууллагын хөмсгүүдийг одоо сонгон шалгаруулалт хийнэ гэж байгаа. Тэгэхээр энэ бол нэгэн тодо төрийн захиргааны албан хаагч гэдгээрээ явах юм бол төрийн албаны хуулиар явна. А зөвхөн саяны хилээд байгаа юм бол би тантай бол санал нэг байна. Үүн дээр одоо энэ шалгууруд нь бол харин тэр төрийн албаны нөгөө сонгон шалгаруулалтанд ороход өгөх одоо үзүүлэлтүүд нь болж явах юма гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ хуулийн дээр энэ үнийг одоо тэр төрийн албаны гэдэг юм уу тийм байдлаар өөрчлөх ёстой гэвэл ингэж өөрчлөх ёстой гэж одоо би хүлээмжшигч байна. За гуравт нь бол та тэр зөвшөлттэй холбоотой юм ярьсан л да. За зөвхөн ер нь зөвшөлттэй холбоотой юм дээр бол би ч гэсэн ер нь бас байр суурь одоо эсрэг байдаг. Манай бүх хуулийн дээр нэг агентлаг юм уу нэг дарга томилготоо дандаа одоо яамтай зөвшөлдсөн, засаг даргатай зөвшөлдсөн гэсэн нэг ийм байдгийн. Тэгэхээр энэ бол одоо энэ үнтэй бас л тэр жигэл юу гарал жайгаар явж байгаа л орчихсон. Тэгээ одоо энийг цааш та яах юм байгаа одоо үнэхээр одоо мэдэхгүй байна. За даргын тодорхойлолтын хувьд бол зөвхөн энэ дээр ярихдаа бид нэр би ингэж ойлгосон шээ төрүүний чуулган дээр бол энэ чиглэлээр ажилласан хүн байдаг юм уу? Заавал энэ чиглэлээр ажилласан хүн гэж одоо шалгуурт нь юу байдсан бэ гэж. Тэгэхээр энэ бараа ажил үйлчилгээ худалдан авах хууль чинь хэрэгжээд 12 жил болчихж байгаа. Тэгэхээр яг энэ чиглэлээр бол мэрэгжлийн чиглэлээр ажилласан 5 жилээс дээш хугацаанд ажилласан хүн бол одоо байх болцоотой гэж үзээд энэ нь бол үлдсэн. За тавд нь бол тэр суманд шилжүүлэх асуудал. Орон нутаг шилжүүлээд ингээд өгчгөр аймгийн засаг дарга өөрийнхөө эрх мэдлийн хүрээнд дотор бол ямар ажлыг сумдтаа гүйцэтгэж болох уу, ямар ажлыг аймагтаа гүйцэтгэж болох уу гэдгийг бол шийдэд явчих болцоотой л гэж одоо ойлгож байгаа л доо. Нэмхийн байвс хэдэн ч гүшүү нэмээд өгөө. За. Ингээд төвшин гүшүү асуулт хангалттай юу? За, Сэтрачк. Тэгвэл нэмээд хариулъя. Мэргэжлийн байгууллагын даргын тусгай шаардлагыг 5 жил байсны 3 жил болгож одоо энэ эцсийн хэлцүүлэг дээр салбар болгож байгаа. Төвшин тага. Ямар ч хэлсэн байх хэрэгтэй юм байна. Хугацаагийн 5-ыг 3 болгоё гэж ажлын хэсэг дээр ярьсан байна. За, суманд ерөөсөө шилжүүлсэн юм алгаа гэж ярьж байгаа шиг байна. Энэ нэг их шилжүүлнэ гэдгээр явж байгаа шүү дээ. Аймгийн дарга суманд хийгдэх ажилттай холбоотой эрхээ бол шилжүүлнэ. Ерөнхий хуулийн үзэл баримтчилсан тийм ээ. Тийм байдлаар хийгдсэн учраас сумд эрхээ шилжүүлээд явах ёстой гэж ойлгож байгаа. Тэгээд төсвийн хуультай холбогдоод бас 20 сая төгрөгийн ажил сумд хийхээр бол тэр одоо иргэдийн оролцоог иргэдийг оролцуулж одоо шалгуулт явуулна. Хяналт 50 энэ төргээд залтууд бол байгаа л да. Ерөөсөө сумд бол ажил очихгүй байна. Сумын дараад одоо мөнгө зарцуулах эрх очихгүй байна гэж ойлгож болохгүй хаа. Энэ бол хуулийн үзэл баримтлах маань өөрөө тийм ээ. Орон нутг руу эрх мэдэл шилжүүлээ. Яг одоо эзэнт нь хөргий. Эзэн одоо мөнгөө мэддэг, иргэн усаа шахдаг гэдэг шиг тийм ээ. Ийм байдлаар бол оруулъя гэж явж байгаа учраас зөвхөн аймгийн дарга энийг барьцаад цааш нь одоо явуулахгүй гэж ойлгож болохгүй.